засгийн газар бол энэ зам тээврийн салбарын чиглэлээр бол бодлогын шинжтэй нэлээд чухал олон асуудлуудыг шийдвэрлсэн. Нэлээд одоо үр дүнтэй ингэж ажилласан байгаа. Тэгэхээр зэрэг энэ хөрсөн үр дүн бол та цааш нь ахиулж энэ бодлогын одоо залган чанарыг бол хадгалж ажиллах байхаа гэж ингэж найдаж байгаагаа хэлий. Одоо тухайлах юм бол нэлээд хэдэн жил 10 гаруй жил ухаа тасардсан байсан Орос холбооны улсаас одоо бүгд нэр Хятард улс руу нөгөө нэвт тээвэрлэх энэ ажлыг чинь одоо хилүүлсэн, дамжин өнгөрөх энэ ажлыг хилүүлсэн санагдж байгаа. За мөн одоо энэ чингэлгийн тээвэр хурдлаас Хятаас одоо Европ руу дамжин өнгөрдөг энэ чингэлгийн тээврийн хэмжээг 3.3 дахин нэмэгдүүлж байсан. Энэ агарын одоо 7 замыг шулуун болгосон. За үүнтэй холбогдуулаад манай улсын агарын орон зайгаар дамжин өнгөрөх онгоцны тоо одоо 120 мянгад хүрч энэ навигацийн орлого бол 10 орчим сая доллараар нэмэгдсэн зэрэг ийм одоо бас шинэ ажлууд та бид сайн мэдж байгаа энэ дотооддоо одоо А2 онгоцыг сэргээн засварлах ийм эрхийг Оросын холбооны улсаас авч энэ дотооддоо байж байгаа А2 онгоцуудыг одоо засварт оруулж хөдөө аж ахуй онцгой байдал батлан хамгаалах за мөн одоо эрүүл мэндийн салбарын чиглэлээр ашиглах ийм боломжийг бий болгосон. За дотооддоо засгийн газрын гаргасан шийдвэрийн дагуу дотоод үйлдвэрлэлийг одоо өргөжүүлэх энэ шийдвэрийн хүрээнд бол энэ танай салбар бол энэ одоо ачааны давцантай ийм вагоонуудыг дотооддоо үйлдвэрлэх ийм одоо ажлуудыг эхлүүлсэн. Би засгийн газар дээр байж байсан учраас энэ одоо оруулж хилцүүлж байгаа шийдэж байгаа ийм ажлуудыг мэдэх учраас би бас зогсоосон хэлж байгаа. За нэг цааштай анхаарахар нэг чухал юм бол энэ юуг төшөглүүлээд Чингис хаан одоо олон улсын нисэх онгоцны буудлыг төшөглүүлээд Англи улстай хамтарсан одоо нисгч бэлдэх ийм сургуулийг байгуулах энэ ажлыг одоо цааш нь эрчимжүүлээд ажил болгох ийм шаардлага байна гэж би бол үздэг юм аа. Энэ гадаад улс орнууд Европын улсуудад одоо Америк нэгдүгээр улсад нэг нисгч бэлтгэхэд бол 160 мянган доллар одоо зарцуулдаг. Тэгвэл одоо зөвхөн дотооддоо өөрснийх нь нисгчийг бэлтгэхэд үдэгүү энэ одоо хөрс сэргэлдээ Япон, Солонгос зэрэг улсуудын одоо нисгчнийг бэлтгэх хямд өртөг зардлаар бэлтгэх юм боломж гарах юм гэж ингэж одоо ойлгож байгаа. Энийг бол анхаараарай. Нөгөө талаар бол энэ батлан хамгаалах салбарын одоо хамтын ажиллагаагаар иргэний нисгийн өрхөх газартай энэ Монгол улсынхаа агарын орон зайд одоо хяналт тавих энэ ажлыг бид нэр хамтын ажиллагааны хүрээнд нэлээд идэвхжүүлсэн. Түүнээс гадна энэ Алахын одоо нисэх онгоцны аэродромыг бид нэр Оросын холбооны улсын одоо батлан хамгаалахын сайд Шогуутай хоёр талын уулзалт хийх үеэр тохирсны дагуу бол Оросын холбооны улсын зэрэг батлан хамгаалах салбар батлан хамгаалахын талаас бол ажлын одоо баг ирээд ингээд энэ ажил бол нэлээд эрчимтэй явж гэж байгаа. Энэ дээр одоо та анхаарал хандуулаарай гэдэг ийм саналыг хэлий. За нөгөө талаар бол энэ төрөн оюу эрдэнэ гишүүн хэлсэн Чингис хотоос одоо цаашаа дадал хөртлөх энэ хатуучилтай замын асуудал дээр та анхаарал тавиарай. Нөгөө нэг одоо анхааруулж хэлмээр юм бол би танд ч одоо өмнө хэлж ирсэн энэ Гамбат сайдад би нэлээд хэлсэн байгаа. Энэ манай цаг хугацаа дуусчихсан шиг байна дээ. Нэг минут авчгаад хэлэх үү дараа. За нэмчлээ. Ярээ. Тэгэхээр зэрэг энэ юу байгаамаа? Энэ 16 оны улсын хурлын сонгуульд Монгол Ардын намаас дэвшүүлэх мөрийн хөтөлбөрт аймаг орон нутгийн талаар тусгайлан орох заалтууд гэдэг ингэ байж байгаа. Та бид бүгдээрээ мэдж байгаа. За энэ заалтанд бол Оросон одоо Борондрөөс цаашаа 70 жаргалан хүртэлх 45 км хатуу хүчилтэй замыг барих ийм одоо мөрийн хөтөлбөрт тусгагдсан зорилт. Ингээд тогтох сурвалж гишүүн одоо ажлын хэсгийг ахалж ирсэн. Тогтох сурвалж гишүүн бол засгийн газрын мөрийн хөтөлбөрт одоо оролт тусгасан. Нэгэнт намын мөрийн хөтөлбөрт орсон зорилт бол засгийн газрын мөрийн хөтөлбөрт орно гэж. Тэгэхээр засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон энэ зорилтыг одоо хэрэгжүүлж ажил болгох талаар бол та анхаарах ёстой шүү. Өмнө нь ардсан намын нөхдүүд маань бол одоо амлалт өгөөд мөрийн хөтөлбөртөө оруулаад тэгээд энийг хэрэгжүүлж чадаагүй. Энэ 12-аас 16 оны бүрэн хугацаанд 3 удаа одоо замын нээлт хийгээгүй ийм ажил шүү дээ. Тэгээд энийг бол одоо бид хийх ёстой шүү.
За Батэрдэн гишүүн хариулъя. За Батэрдэн гишүүний саналууд гэж би ойлголоо. За эндээс мэдээж одоо урд өмнө хийжсэн засгийн газрын хийжсэн гүйцэтгэсэн ажлуудыг бол цаашаа үргэлжлүүлж улам боловсруулж чамбайруулж хийж явнаа гэж. За нөгөө төгөр бол таны хэлсэн саналууд нэцэгч бэлтгэлтэй холбоотой. За дээрэс нь батлан хамгаалалттай холбоотой хамтарч ажиллах арай тэр тусмаа арай навигацийн үйлчилгээнд дээр бол хамтарч ажиллах энэ тал дээр бол нэлээн анхаарч ажиллана. Урд нь 2012 он хүртэл бид нар энэ нэлээн саналуудыг хийж хамтарсан мэдээлэлээ солилцох гэх мэтлээ ийм ажлууд дээр санхаарч байсан. Тэгээд нэлээн ахиц гарсан гэж би сонссон. За Чингис хоттой холбоотой ажилчдын холбоотой асуудал дээр би түрүү хэлсэн нэлээн анхаарч ажиллана. Сая бас Оюурдын гишүүн надад энэ мэдээлэл юмнуудыг өглөө. Ер нь бол бас дэмжиж ажиллах нь бол зүйтэй юм байна гэсэн ийм саналууд харагдж байна. Бор өндрийн засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон гэж та хэллээ. Тэгээд засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон болов бид нар энийг мэдээж цаг хугацаатай нь уйлдуулод бол хийнэ гэж. Баасан хөгшин асуултаа тавь. За, нэгдүгээр